За өнөөдөр нэг бичлэг хийе. Тоглоомны сайтын тухай. Би түрүүн бол хийжсэн л да. Тэгтээ бас хүмүүс дахин дахин асуугаад байхыг. За би мэлэх ханиадтай байгаа учраас ойртоо ерөөсөө бичлэг хийхгүй байгаа. Айл болохоор юу яагаад бичих гээд үзье. За тоглоомны сайтууд би ер нь бол их тоглоомны сайтуудад ажилтгүй гэдэг чинь бичлэгэн дээр хийсэн байна. Гэхдээ яалтж байхгүй ямар ч юугүй тий асуудалгүйгээр өгдөг нэг сайт л ийм дөө. Бусдууд нь бол байдаг боловч зарим нь яг ингэдэг өгч жоод өгөө болждаг ч юм уу. Эсвэл их хэтэрхий их бага өгдөг ч юм уу. Ийм аюулгүй байдаг сайтууд байдаг. Сайт ч гэмээр юм аппликейшн юм ээ тоглоомны аппликейшн гэж хэлүүлээрэ зүгээр байна. За тэгэхээр энд хамгийн нэгдүгээрт нь энэ биткойн бласт гэд ингэж бичсэн байгаа. Энэ болохоор яг жинхэнэ энэ тоглоомны сайтны үндсэн сайт, үндсэн аппликейшн аа. За энэ аппликейшн дотроо энэ доод талд байгаа тоглоомнууд одоо энэ доод талын PayPal гэдгийн доод тал дээр байгаа энэ биткойн бласт, биткойн блокс гэд ингэж доошогоо энийг нэг юм. Тэгээд энэ биткойн pop гэсэн байна, энэ sweet биткойн гэсэн байна, энэ доотлих нь биш. Энэ доотлийн дээр энэ ногоон pre биткойн кэш одоо тусдаа application гэхдээ энэ юу биткойн кэшийг өгдөг айгүй баг цогцлох хэрэгтэй. Тэгээд энэ доотлийн нэг нь энэ хамгийн доотлоо хөзрөөр тоглодог. Энэ сайтны бүгдөө нийлээд тэгээ бас дотор нь хит байгаа. Би явцын бүгд хэлээд өгье. Энэ application-ыг бүгдөө нийлээд нэг дансанд ороод тэгээд тэр данснаас Coinbase wallet руу явдаг нэг юм. Аппликейшнийг би өнөөдөр хийлээд өгөөтэй. За энэ миний Facebook дээр байгаа гэхдээ манай зарим хүмүүс би Facebook group руу ордоггүй юм байна. Тэгтээ яг энэ дэр давхар үзчихье. За дээр үед YouTube-ээс энэ бичлэгийг устгаад байсан. Тэгээд устгах нь үгүй юм шигсэн харъя. За энд ганц нэг анхаарах юмнууд энэ хэлийг хийлээд өг. Энэ сайт дээр ажиллахад юун дээр анхаарах вэ гэдэг юм. За нэгдүгээр цаавчгүй Coinbase юутай wallet-тэй байх нь тийм ээ. Coinbase руу заавал татдаг өөр юм уу ерөөс нь нэгдүгээр татдаггүй. Эхний анхаарах. Хоёр дахь анхаарах юм нь бол 7 хоногт нэг л удаа татна. Энэ 7 хоногт одоо нэгдүгээр өдөр татсан бол дараагийн нэгдүгээр өдөр хүртэл та татах боломжгүй гэсэн. 3 дугаарт энэ би болохоор Android дээр татаж харуулна. Тэр iPhone-ы утаснууд дээр зарим нь татагдахгүй байх лээ, харагдахгүй байх лээ гэдгийг хэллээ. Тэрийг өөрөө та нар хараарай. Дөрөвдөгөрт энэ аппликейшнэр тоглох нийт айгүй муу юм нь юу гэвэл айгүйх нөгөө нэг юу гэдэг вэ? Утасны санамжийг юу яагаад гэдэг? Дүүргээд гэдэг. Тийм болохоор байнга утасаа цэвэрлэж яахгүй бол хэрвээ нөгөө айгүй юу муутай та санамж муутай утаснуудлах тань зэрэг айгүй хурдан юунууд нь дүрчээд одоо байж байгаа л дүрчлээ байж байгаа л дүрчлээ гэж гарч ирээд байдаг. За би энэ тохиолдолд яадгүй гэвэл утсаа сайхан нэг хууч утас яг тэгээд байдаг гэсэн. Тэгэхээр би утсаа бүр эндээс утсан дээрээс эднийгээ бүгдийг дахиж устгаж чагаад тэгээ цэвэрлж байгаа тэгээ дахиж суулгаад ингэж ажиллаад байдаг нэг тал байдгийг. Хоёр дахь талаар би ерөөсөө яг өөрөө үндсэн хэрэглэдэг утсан дээр энийг татдаггүй. Яг өөрөө үндсэн зүгээр л нэг юм хуучин утсан дээр тэрэн дээр л тоглолцдог. Хуучин смартфон утсан дээр тэрэн дээр тоглоод тэрэн дээр юу дүрсэн ч гэсэн те дүрсэн ч хэлээ гэсэн тэгэл тэр энэ цэвэрлэл устгаал дахиж суулгаал яваад байдаг гэсэн. Миний үндсэн өөр юм гартаа барьдаг утсанд бол яах вэ? Энэ их хамаарлаггүй байдаг. Тэгэхээр ер нь бол утасны аппликейшн ашигладаг хүмүүс тийм нэг хуучин муу утас ч юм уу те эсвэл хэрэглэх болсон утсаа ашиглаад тэгээд тэрэн дээрээ ганцхан энэ тоглодог аппликейшнийг суулгаад ингээд татаад ич болдгүй шүү. Нэг тийм арга байдгийг. За ингээд анхаарах юмнууд нь хэлээд өгчтэй. За одоо ингээд дэлгүүрлүүгээ ороод тэгэхээр эхлээд энийг татчихсан нь шүү. Хамгийн дээдлийнх нь энийг эхлээд татчихна. За ингээд би цааш нь ингээд харуулад яваа тээ. Явцын дунд тайлбарлаа л ингээд харуулад яваа. За энэ одоо ингээд энийгээ суулгах чинь. За мэдээч хэрэг юу ачаад суулгачаад суулгасан дотроос нөгөө бос тоглоомнуудын датчихдаг. Яагаад гэвэл найдвартай гэсэн үг тийм үү?
өөр зөв ч юм татчих юм уу, буруу ч юм татчих юм бид нар мэдэхгүй шүү дээ. Яагаад түмэн бүмэн аппликейшн байгаа. Тэрнээс үг хөөхгүй юусе мэддэхгүй. Тийм болохоор энэ хамгийн яг үндсэн аппликейшн ихэл татчихад тэгээ дараа нь цаашаахан босоо тоглоомнуудын дотроос нь татаад яваад байх үү. Ер нь бол яг тоглоомын ийм аппликейшнүүдийг нэг төвчрэл мөгжрэлд явж байхдаа ч юм уу те заримдаа кино үзээ сууж байхдаа ч гэсэн тоглоод байж болно гэсэн. За би одоо ингээд татаас суулгачлаа. Ер нь бол устгачаал дараагийн шинэ юуг инверсээ суулгаад яваад байж болно л тоо. За энэ дээр энэ зөвшөөрн тийм ээ дөрмийн зөвшөөрн. За ингээд орчихоо. За энэ яг ингээд орчныхаа дараа бол сая дээр орчныхаа дараа бол бид нэр бүртгүүлээгүй байгаа гэсэн шүү. Одоо дөнгөж оронготой бүртгүүлээг одоо л яг зөвхөн бүртгэл нь явах чаа гэсэн. За энэ дээр Google-ээр юм уу Facebook-ээр орох санал тавьдаг те би та нарт хэлэхдээ энүүгээр оролгүй зүгээр л мэйл хаягаараа бүртгүүлчих чагараа гэд хэлсэн. За ингээд мэйл хаягаа өчээд тэгээ шууд бүртгүүлчээ тэгээ шууд энэ рүү орчих гэсэн. Continue гэж харангууд. За ингээд бүртгэл явагдчихэ. За энэ зүүн дэх өнцөг дээр ингээд тоо явжаа тийм ингээд оронгод дэс аюун дээр нь дарч та. За эхнээс нь. За ингээд орчлоо. Одоо харин энэ сайт дээр ажилласан уу? Энэ кэш аут гэд ингээд орцсон бол яг бүртгэгдсэн байх гэсэн үг. Ингээд get start гэд тоглоод эхэлнэ. За одоо энэ реклам гарч байгаа. Тэгмээ энэ рекламыг үзсний төлөө биднэрт яах нь сатоши өгч байгаа гэсэн. Тэгэхээр манайхны нэг том алдаа хийдгнүүд нь энэ реклам руу н орж дахин давхар бүртгүүлэг гэдэг тийм битгий хийгээрээ. Энэ реклам дээр гарч байгаа тэр айгүйх мөнгө төгөрөг амлаж байгаа ч юм уу PayPal руу бүр хэдэн зуун доллараар ороод байна гэсэн энэ рекламууд бол ерөөсөө дандаа худлаа. Тэгэхээр энэ реклам бол та нарт ямар ч хамаагүй биднэрөө зөвхөн тоглох нь л хамаатай. Тэрнээс биш энэ дээр гарч ирж байгаа реклам хамаагүй. За одоо энэ дээдлийн хэрэгсэн дээр дараад ингээд get starts юу эхний тоглолт юу эхэлчихэ гэсэн. Одоо ингээд тоглож эхлэх юм тийм ээ play гэдэг. За энээс өмнө энэ би юу дарах гэж нэг үл энэ хөгжмийн төвөг болоод тэгвэл энэ сайн settings руу нараад энэ хөгжмийн буцаагаад унтраачдаг. За ингээд одоо эхний хамгийн гол нь энэ ч нөгөө өөрөөг нь үеийг яваад ийн гэсэн шүү дээ. Тэгээл нэг юм реклам үзэл нэг тоглохтол таны балансанд сатош орж ирээд идэг гэсэн. Реклам мэдээж хэрэг юу байна те? Уртч байна, богнох нь ч байна, янз бүр юм байна. За энийг би яагаад их хамаагүй юм дээр тавих байгаагүй өөр бас л нөгөө тоглолдог юмуд нь гарч ирдэг. За одоо тэр хэрэгсэн дээр дарлаа. Ингээд би одоо эхнийхэн я 6 юу одоо ингээ яг тоглоом руу энэ зай ингээд нөгөө яаж тоглох юм заасан байгаа тий улаан өнгөөр нь ингээд зурж тоглоно гэсэн ингээд тоглоомын зааж өгч чам. За ингээд хамгийн нэгдүгээр үеийн дууслаа гэсэн. Ингээд нэгдүгээр үеийн дуусан гут чинь ингээд танд хідэн сатоши биш point орч 2700 point орч ирч. Тэгэхээр энд point цуглуулад тэгээд point-оо тэр үдрийн ханшаар нь coin болгож хувиргаад coin бисрэе болох нь шүү дээ. Тэгж ойлгоорой. Тэрнээс биш point чинь бол 2700 чинь бол сатоши биш. 2700 сатоши руу шилжүүлнэ гэсэн. Хэдий ч нэ coin-ийн үн хямдхан байна. Тэдий ч нэ бид нар нөгөө солих хэмжээ нь аюу сайн байна гэсэн. Тэгээд биткойны үн нэмэгдээд байгаа тусам мэдээ чи хэрэг амар поингор поинтор цөөхөн сатошиг солино гэсэн. За одоо ингэж цаашаагаа яваад байна. Одоо би дөнгө сайт дээр харсан бол 5500 поинт цуглуулчихлаа. Ингээд дараагийнх нь тоглоом өргөлжлээд яваад ах юм. Мэдээ чи хэрэг тоглоом болгон өөрөөр татсан дарууд болох тон зэрэг аюу юм хурдан явчдаг. Тэгээд цаашаагаа үе дээшлэх тусам
нэлээ одоо хэцүү болно. За аль болохоор тоглоомын хурдан баялахын тулд хэдий ч нэ олон ийм өнгөнүүдийг яаж ивэл их сайн. За тоглох аргын зарим хүмүүс одоо жишээлбэл зарим мэдхгүй юм гарал хөөхдөөс асуучдаг ч тийм зарим тоглоомдөр бол мэдхгүй юм гараад ирэл хөөхдөөс асуучд биднээс илүү баг мэддэг хурдан тоглодог гэсэн. За ганцхан нөгөө реклам найгу төвхтэй. За одоо тэр саяын би харсан бол та нар. За би буцаага жоохон буцаага. За одоо би тэр cash out гэдэг. Би одоо чи 11254 юу point зурулчлаа тийм үү. Тэгээд энэ 20 ширхэг 20 ширхгээс би 18 одоо дахиад 18 тоглох үлдсэн. Энэ баруун дээдлийн өнцөг дээр. Ерөөсөн энэ тоглоомыг би өнөөдөр 20 удаа тоглох юм байна шүү. Тэрнээс бисээ 2 удаа тоглоод 18 нь одоо үлдсэн ба. Тэгэхээр бүгдийн тоглоод өнөөдрийн тоглох хэмжээнд дуусаад тийм ээ хугацаанд дуусаад тэгээд маргааш дахиад үргэлжлүүлнэ гэсэн. Одоо би та нарт юу харуулах гэж байна гэвэл энэ cash out гэдэг дээр дараад. За cash out энэ дээр дарангууд чинь энэ хардаа биткойноор нах уу, этериумэр нах уу гэж байна. За би энэ дээр этериумыг сонгоно. Вэ биткойныг сонгоно. За энд одоо хардаа 11 яг өнөөдрийн ханшаар 11254 поинтсэл 12 сатоштой тэнцэх нь штт. Тэгэхээр таталт нь бол 19000 поинт болгож ийж бид нэр яах нь coin base рүүгээ татах нь. За энэ дээр бас минимумыг харж байгаа 11254 а энэ доотл дээр нь та 19000-ыг цуглуулах хэрэгтэй шүү гэд гараад ирсэн. Тэгэхээр би одоо яг одооны байдлаар бол татах боломж байхгүй байх нэ. Тэгэхээр ойролцоогоор нэг ингээд цуглуулад яваад ах нэ. Ингээд хэрвээ хүрхгүй байл 19000 хүрхгүй байл цаашаага тоглоал яваад ах нэ шт. А тэгээд 19000 голгонгууд нь татчаал тэгээд дараагийн 7 хоногт. За одоо энэ юг цааш нь одоо би энд энэ харуулж ин тээ энэ дотор байгаа одоо энэ тоглоомнууд л энэ админы тоглоомнууд ах нэ шт. Тэгэхээр эднэрийг л татах нь. Тэрнээс биш юу дэлгүүрлээ ороод татаа заримдаа тийм буруу юм хүмүүс татсан байгаа харагдана лээ зарим хүмүүс энэ болохгүй байх гээд. Тэгэхээр яг л энэ дотроос нь хэрвээ татах юм бол айгүй зүгээр. За тэнд нэг ийм нэг 700 сая авчлаа би. Тэ нэг дөнгөж бүртгүүлээд орсон хүмүүс нэг ийм 700 point шагналт өгдөг. Тэгээ энэ нэг л удаагийн тийм шагналт гэсэн үг. За одоо хэдүүлээ цааш яв. За энэ дээр энэ тоглоомн дээр болох тон зэрэг та нар юу яагаараа одоо жишээлбэл энэ дээдл дээр энэ 212 гэсэн мэн тийм ээ энэ шоколадтай зөвхөн энэ 12 шоколадыг л одоо дуусгах гэсэн үе тоглоомн дээр. Тэгэхээр тоглоомыг та нар надаар нэг заалгаад байх юм байхгүй л гэхдээ хам итгэхгүй хүмүүс байвал аль болохоор нөгөө цагаа хэмнэхийн тулд хэдий ч нэ бид нэр хурдан тоглоно одоо жишээлбэл сайн тоглоно тэдий ч нэ биднэрийн цаг хэмнэгдэн гэсэн. Тэгэхээр одоо энэ нэг зүүн доо тал дээр байгаа энэ хоёр тал дээр цагаан сумтай болохоор хэрэв би энэ дээр энэ гурван ногооныг дарах юм бол энэ игнэ тэр чигээрээ устна гэсэн. Хэрэв энэ сум нь баруун хоёр баруун зүүн тал дээр байх юм бол энэ баруун зүүн талынх нь игнэ устна гэсэн. Тэгэхээр бидний одоо тоглох зорилго бол энэ хар шоколадтай нүүдийг л дуусгах нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр аль болохоор энэ хар шоколадтай нүдийн ингэж зураад ингээ алга болгоод ийн гэсэн. Нэгдүгээр, хоёрдугаар хэдий ч нэ олон ийм өнгийг устгах нь одоо энэ цэнхэр өнгөнүүд амар их байна тийм ээ. Энэ цэнхэр өнгөнүүдийг хэдий ч нэ бөөнөр нь устгах нь хэдий ч нэ одоо энэ сумтай юмуд тань шагнал болгож гарч ирдэг. Тэгэх юм бол аль болохоор гуравхныг хоёрхныг биш хэдий ч нэ олныг дарна. Тэдий ч нэ энэ юу боломж нь нэгтгэх нь шүү дээ тийм ээ. Ийм сумтай боломж нь нэгтгэх. Ийм сумтай юмыг дарах юм бол одоо бид нэр ингээд үеэр нь устгачихаа учраас цагаа баралгүй хурдан хурдан дараад ингээд дуусчихнэ. Тэгэхээр дээдлийн доотлийн тэр сумтаануудыг сайн ажиглаж тоглоороо. За энэ болохоор би ганцхан тоглоомн дээр нь л танилцуулж байгаа. Та нар өөрсдөө тэгээд цаашаагаа юу яагаад яваад инээц. За одоо дараагийнх нь хэдүүлээ. Энэ одоо ингээд 56562 гээд нөгөө татгч нь гүйцчлээ тийм ээ. Нөгөө 19000-аас
За би биткойн сонглоо. За энэ дээр алхтан зэрэг хардаа бичсэн байгаач одоо би 56562 point цуглуулаад 57 сатош олчлоо тийм үү? Одоо энийг заавчгүй юм баг багтанд татах гад шаардлага байх шаардлагагүй би зүгээр та нарт өнөөдөр тайлбарлаж байгаа учраас одоо энийг ингээд нэг удаа татахын яаж харуулъя гээд энэ 56566-ийн 57 сатоша coin base руу татна. Өөрөөр хэлэх юм бол coin base-д бүрдүүлсэн мэйл хаягаа энэ дээр бичнэ гэсэн. Тэгээд cash out гэдэг дарчин. Тэгээ нэг сайндаа нэг 2 цагийн дараа л орчдөг. Тэгээл дахиж тоглож явчаад. Тэгээд дараагийн нэг анхаарах юм нь болохоор юу гэвэл нөгөө бусад тоглоомнуудыг чинь тоглоно шүү дээ. Тийм ээ. Одоо энийг нөгөө 20 ширхгийг тоглоод дууслаа. Дараагийн шин тоглоомын тоглолоо, 3 дахьын тоглолоо бүгдөөрөө энэ дээр байгаа 56562 гэсэн баланс руу бүгдөөрөө нийлээд ордог. Тэгээд нийлж оржогоод тэгээ нэг удаа л татах нь шүү дээ. Тэрнээс биш тус тустай баланс биш шүү. Яагаад гэвэл бас нэг тийм андуураад юм лээ. Бүх тоглоомнууд чинь нийлээл нэг балансанд ороод дараа нь бид нэр coin base рүү татах нь шүү дээ. Ийм учиртай шүү. За ингээд энэ дээр юугаа хийгээл cash out гээд татчихна. За энэ ethereum-ээр бас татчих болно. Гэхдээ надад бол bitcoin-оор татсан нь хамаагүй ашигтай юм шиг санагддаг. За одоо тэгээд ингээд би та нарт бүгдөөрөө танилцуулаад өгчлөө. Одоо энэ more games гэдэг дээр дараал бусад тоглоомнууд энэ яах нь вэ? Татаа суулгачих нь шүү дээ. Тэгэхээр би түрүү юун дээр анхаарах нь одоо юуны өмнө хэлээд өгсөн байгаа тийм ээ. Тэгээд өдөртөө яг одоо миний хувьд бол би яг одоохондоо тоглохгүй аа. Гэхдээ би эндээс айгүй хөөрхөн сатош авдаг байсан дээр үед аа ерөнхийдөө айгүй яг хөө нэг 7 хоногтөө ямар ч юм 1000 гаргаад авчдгийг. А тэгвэл би бүгдийг хийжээш тоглож байгаагүй. Зарим тоглоомнууд надад ерөөс таалагддггүй. Жишээлбэл миний одоо энэ олоннуудаас нь би хэдхэн нийл тоглодгийг би танарт хэлээд өгье. Жишээлбэл надад энэ дээдлийн 1 2 энэ 3 дахь байгаагүй сүүлд нэмэгдсэн. За байж байгаа. 3 дахь энэ шуутай сүүлд нэмэгдсэн. Тэгээд энэ доод талын биткойн pop гэсэн энэ надад их таалагддیں۔ Тэр sweet bitcoin гэсэн бас их таалагддیں۔ За тэгээд тэр хөзөр тоглох нөгөө нэг тоо яах жилдээ тий тэтэр надад ерс таалагддгүй би тэрийг тоглолтгүй бас нэг сэлмээр нэг юм зөхиод идэм яадаг чи. Тэр яг өөрсдөндөө та нарт аль нь хөөрхөн таалагдж байна? Ялангуяа энэ sweet энэ bitcoin pop гэсэн энэ шуутаг вирус тоглож үзээчгүй юм байна. Эднэр айгүй тоглоход журамтай байдгийг заримдаа хүүхдүүд өгөө тоглоцсон ч болно шүү дээ. Ганцхан хүүхдүүд юунд дэр залхуураад идэхгүй гэвэл нөгөө реклам гарахаар нь залхуураад идэв. Реклам нь бас хөөхөн хэдэн 20-30 секунд хүлэг болчиход идэх байхгүй юу? Тэгэхээр та нарын анхаарах юм бол тэр реклам дээр нь хүүхдүүд тоглож байгаа үедээ хамаагүй дарж мараад орчих вэ. Яагаад гэвэл энийг нэг PayPal-тай PayPal-гийн wallet-тэй холбоотой тоглоомнууд аягүйхэн нээгддээ. Энэ бол худлаа шүү. Би дахин хэлье. PayPal-тай холбогдсон тоглоомнууд Монголд өгөхгүй. Яагаад гэвэл Монголд PayPal өөрөө ажилддаггүй. PayPal гэдэг энэ wallet бүртгүүлээд болчдгийг Монголд болохоор бүртгүүлж болдог. Бүр нээгдчихнэ. А тэгвэл яагаад болдгүй гэвэл яг нөгөө гэрийнхэн хаягийг явуулангууд л гэрийнхээ хаягийг явуулахгүй бол дансныхын дугаар нь нөгөө дансных нь нөгөө данс нь гарч ирдгүй. За дансыг гаргаж эргүүлэхийн тулд гэрийнхээ хаягийг өгч явуулна. Гэрийнхээ хаягийг ингээ баталгаажуулах гэхдээ зэрэг танаа орон энд PayPal ажиллахгүй гэд гараад иртий. Уг нь бол Монгол улс энэ PayPal-тай уулзаж учраа тиймээ гэрээ мэрээ хийгээд Монголд нэвтрүүлчих юм бол айгүй юу гэдэг ашигтай хөөхөн wallet байгаа юм. Найдвартай дотроо койнто тэгээд ялангуяа энэ улс хооронд мөнгө үйлгээ хийхэд аюу хямдхан уг нь аюуд ажгүй даа чигэд Монгол маань тийм ч юм болохгүй юм ч юм болохгүй PayPal болохгүй өөрчлөд юу болохгүй YouTube дээр зарим юм нь болохгүй ингээл маш их асуудал их байх юм Монголд тэр дижиталын яам нь одоо юугаа хийгээд тийм мэдхгүй зэл дайланд нь шүүмжлээд авчи. Яг нь тэд нар чинь яг эднэртээ Google-ийн тавуулцаад, PayPal-ийн тавуулцаад тэгээ эднэрийг уг нь Монголд нэвтрүүлчих юм бол манай хүмүүст маш их одоо юу гэдэг
ашигтай том том боломжууд их гарч ирэх байхгүй. Тэгээ даанч харамсалтай. Манай тийм байхгүй. За ингээд ханиад манайдтай айгүй муухай бичлэг хийчлээ. Гэхдээ одоо яа гэх юм ингээд хүмүүс надаа энэ тоглоомын юуг оруулаад өгөөч гэж тэгээд хэлсэн. Тэгээд нэг их та нар ийм тоглоомны аппликейшнд нэг их бити ороороо. Яагаад гэвэл нэгдүгээрт ингээд утас айгүй их бохирдуулдаг, айгүй их спам оруулдаг тий. Айгүйх одоо хэрэгтэй хэрэггүй юмд бүртгэгддэг. Тийм болохоор аппликейшн гоо ер нь боолж өгвөл л өөрийнхөө үндсэн утсан дээр битгий тоглоор. Нэг хүний хайцсан майцсан хуучин утас ч юм уу тий нэг эсвэл одоо юу гэдэг нэг Wi-Fi холбоол ганцхан тоглоом тоглох нэг хуучин утастай болчих зүгээр. Тэрнээс биш яг жинхэнэ үндсэн барьдаг гар утас хэвдэлтэй шүү. Тэгэхээр энэ дэр та нар нэг их одоо юу хийгээд тийм ээ юу гэж хэлэх юм бэ найдвар тавиад найдлага тавиад ийм аппликейшн их зүгээр гээд ингээд ах хэрэг юусэн байхгүй. За энэ тоглоом нэг бол яг тавилж болох л тийм. За ингээд өнөөдрийнхээ бичлэгийг дуусгая. Бүгдөөрд нь амжилт. Миний ингээ ханаатай могайгүй хүн шиг болов би цаашгаа үргэлжлүүлээд бичээд яваад байна. Тэгээ ин чимээг олчлоо гэдэг чинь л одоо надад ямар нэгэн асуудал гарсан байна л гэсэн. Тэгээд бүгдөөрд нь амжилт. Ингээд айвчлагээ дуусгая. Subscribe мартахгүй, like мартахгүй, comment мартахгүй. Баярлалаа. Баяр та.